Сайн байцгаана уу? Влог. Оо. Сая харуулж болохгүй дүрс харуулчлаа. Hi vlog. Hi vlog. Өнөөдөр 4 сарын 3 3 өглөө 9 болж байна. Би нэг юм айгүй онцгой ажил хийж байгаа. Тэгээд тэрийг ердөөс ингээ харуулж болохгүй. Тийм, тэгээд ойрд vlog хийгээгүй vlog хийе гэж бодлоо. Outfit of the day, bad blood, bad blood, bad blood. Not sponsored, by the way. Энэ шинэ ажил дээр би яг юу хийж байгаагаа ердөөсөө хэлж болохгүй байхгүй юу? Айгүй нууцлалтай. Тэгээд ирэх тоолондоо миний ер нь бүх хувцас л ингээд bad blood юм уу оюут болцсон байдаг. Тэгээд хамт ажиллаж байгаа гадаад хүмүүс маань энэ bad blood руу чи орж үзье гээд дээр ороод ирсэн. Энэ хэд маань дэлгүүрсэж гин. Дэлгүүрсээд дууссан. Одоо бид нар дахиад дараагийнхаа зураг руу явж гин. Тэгээд тэр зургаа бас харуулж болохгүй. Гэхдээ миний хийж байгаа юм орчуулагч. Камер дээр ердөөсөө гарахгүй, камерын ард. Тэгснээ юм ганган. Эмэг эмэг харагдаж. Hello. I'm shaking. Okay. I'ma pull up a bitch as soon as I drop. Yeah! Okay. Natalie, ladies and gentlemen. I have a permission to film. Period. Period. Миний орчуулж байгаа нь орох юм уу? He's your friend. Эхүү. Why did you come to Mongolia? Why did you choose Mongolia? Mongolia was chosen for me. Баримтат киноны нэг хэсэг болж байгаадаа ингээ маш их баяртай байна. You're like filming me when I pretend to like write down. Oh. Because I think they're not gonna need me. I just I filmed you. be like pretending to write down like I just filmed you so you were pretending. Өнөөдрийн ажил дууссан, 12 болох гэж байна. Усанд орчоод одоо сүүтэй будаа хийж идэх гэж байна. Маргааш өглөө 9-өөс чухал ажилтай. Би нэг шинэ зүйл үзүүлье. Би бид нарт цагаан сараар ийм тэмдэглэлийн дэвтэр өгсөн байхгүй юу? Ингээ маш их тэмдэглэл бичиж байгаа өдрийн тэмдэглэлээ. Өнөөдрийнхөө тэмдэглэлийг бичье. Би 3 сарын 26-наас бараг хойшоо өдөр болгон бичиж байгаа. Тэгээ бичихдээ яг өнөөдөр 4 сарын 2026 оны 04 сарын 03. Тэгээд цаг 23:58. Энэ тэмдэглэл бичихээр нэг гоё байдаг юм а хэлье за юу. Яг ялангуяа над шиг ингээд орой унтаж чаддаггүй, толгойнд нь олон юм бодогдоод байдаг, нойр хулжилтын асуудалтай унтах гэж бөөн юм болдог, юм бодохгүй чаддаггүй ч юм уу, тийм хүмүүст тухайн өдөр болсон юмнуудаа ингээд дэс дараалалтай гоё бичээд одоо өнөөдөр төрсэн бодлуудаа биччихээр айгүй амархан унтдаг юм билээ. Олон юм бодохгүй. Айгүй үр дүнтэй юм билээ. Нөгөө тэр өдөр болсон юмаа дахиж ингэж эхнээс нь ингээд бодоод нээрээ өнөөдөр ингэсэн ш тэгсэн ш. Тийм бодол хүнийг одоо айгүй унтуулдаггүй юм билээ шүү дээ. Тэгээд энэ дэвтэр дээр биччихээр тэр өдөр болсон юм ингээ нэг давтаж бодоод идэггүй юм билээ. Тэгэнгүүт ингээ зүгээр л нэг юм гоё талархаад унтдаг. Гоё ямартай юм билээ. Унтахын өмнө бас нэг хийдэг юм сонирхолтой зүйлээ хэлье за юу. Би ингэдэг, амьсгал авахдаа одоо ингээд гээд авахдаа би өөрийнхөө хүчийг буцааж авч байна. Жинхэнэ хүч чинь яг ингээ өөрт нь байдаг шүү дээ. Одоо чиний үгэнд тэр намайг уурлуулсан, тэр намайг гомдоосон. Тэр чи яг үнэндээ тэр хүчээ тэр хүнд өгчөөд байгаа байхгүй юу? Намайг уурлуулах эрхийг би чамд өгч байна. Тэр ингээ хүчгүй сул дорой байгаад байгаа байхгүй юу? Миний уурлах гэдэг зүйл миний гарт биш, өөр хэн нэгэн хүний гарт. Тэгээ тийм болохоор би ингээ бүх хүчээ эргүүлээд өөртөө авч байна. Өнөөдөр стрессдсэн бүх юмд, өнөөдөр одоо хүчээ үлдээсэн тэр бүх газраасаа би ингээ хүчээ буцааж авч байна. Бүх энергиэ буцааж авч байна гэж амьсгал авахдаа бодоод амьсгалаа гаргахдаа өнөөдөр надад төрсэн бүх эргэлзээ, айдас, муухай бодол, өөртөө итгэлгүй байдал ч юм уу те тэр бүх муухай стрессээ би гадагшлуулж байна. Хэн нэгэнтэй муудалцсан бол, зам дээр түгжрээд стрессдсэн бол ч юм уу те тэднийг ингээд амьсгаагаа гээ гаргахдаа бүх өнөөдөр болсон муухай юмнуудыг гаргаж гин. Амьсгаагаа авахдаа би ингээд одоо ингээд нэм шилэн бүрхүүлтэй байгаа штэ, бид нар чинь ауратай тий. Тэр аураны одоо бага зэрэг цоорсон цөмөрсөн хэсгүүдээ би буцааж дүүргэж гин гэ тэгэж төсөөлөөд байж байхаар угаасаа унтчихдаг. Хай, өглөөний мэнд, одоо 8 болох гэж байна. Сарын тэмдэг ирсэн. Яа. Одоо өвдөж эхлээгүй байна. Би тэгээд яг сарын тэмдэг ирэхээр юу юу хэрэглэдгээ үзүүлье за юу. Миний хоол бүр ингээд аймшигтай өвдөлттэй ирдэг. Тэгээд ядаж байхад өнөөдөр нэлийн удаан зураг авалттай. Энэ болохоор нэг юм энэ дээр ингээд дарахаар энэ хэсэг нь ингээ халдаг. Тэгээ ингээ хэвлийн дээрээ зүүчихдэг айгүй гоё нэмэр бол сүүлд нэг ийм өвчин намдаагч болсон. Туршиж үзье. Толгойн өвдөлт, нурууны өвдөлт, ханиад, булчингийн өвдөлт, шүдний өвдөлт, сарын тэмдгийн өмнөх болон дараах өвдөлт. Эмгүй бол гэхдээ би бүр яаж ч чигээд явж чаддаггүй юм. За нүүрээ будъя. Bye. Аймар гоё цас орж ийн. Yo tengo flow. Flow, wow, como dice Vico. Ellos lo hacen por show. Soy real and you already know. Like, whoa, okay, baby, let's go. Me tienen envidia, se la vi, así es la vida. Pero mira cómo hacen fila. Llevo anillo, baby, tranquila. Todos los los mato porque yo soy un killer. Si me tienes celos, homie, ponte la pila. Pongamos los que tienen talento en un cuarto. No te veo ni que fuera John Cena. Knockout. Йоо, сая бичлэг ердөөсөө хийж амжаагүй. Эхний өдөр дууссан. Одоо бид нар манай нэг гэрт нь очих гэж зүүн салаад байдаг гэсэн. Thelma, show me your look. Show me your fit. Ooh, girl. Giving you bad blood. Somebody told me today I looked like Ruby. You look like Ruby. Өнөөдөр ажил дээр ирлээ. Цаг 10 болж байна. Ее ее. За ингээд миний хамт ажиллаж байгаа хүн цаанаасаа л яг ингээд зөв хүмүүстэй учирсан шиг байгаа юм за юу. Ингээл яг адилхан дуу муунд дуртай, адилхан стилэнд дуртай. Correct. Clock it. You guys are so silly. Тэгээд ингээл одоо жишээ нь Cardi B-гийн Press гэдэг дуунд дуртай хүн айгүй цөөхөн байдаг байхгүй. Тэгсэн чинь бүр яг ингээл дуртай үг мүг ингээ хамт мэддэг. Period. I'm also on my period. Тэгээд ингээд дахиад нэг сонинд давхцсан за юу. Би өчигдөр ингээд юм ирсэн ингээд хэлдэг байхгүй. Тэгээд тэгсэн чинь хүүе чи Tylenol ууж байгаа юу гэд намайг. Тэгээд би ингээд бүр амьдралдаа анх удаа энэ Tylenol гэдэг энэ ууж үзсэн байхгүй юу. The best. Tylenol. Тэгсэн чинь ингээд Натали бас ингээд хүү Tylenol уугаач гэдэг. Би бүр ингээд ингэж таарна гэж байдгаа гэл. My favorite. It was so effective. You guys It's really good. And it's Is it good because arthritis? it's the rapid release. Yes. Tell my friends it's rapid release. Хурдан өвчин намдаадаг. Yeah. Натали болохоор нэг удаа уухдаа хоёроор уудаг шүү дээ. Өдөрт багадаа хоёр моёрыг уудаг гинэ хоёр удаа. Би болохоор өдөрт ингээд нэг л удаа уучихаар яг таарч билээ. Period. Period. You guys are so silly. Oh my God. Ruby don't need more press. Walk in bulletproof vest. Pop up, guess who? Ding dong! We're like sisters. So fast. Sister. За сайн дуусгаад Акитай бид хоёр Нарны бүжгийг бүжиглэлээ. Яа, чи ямар аймар их юм бэ? Залуухан юм уу хайшин? За гэртээ ирсэн. Өнөөдөр гадуур аймар салхитай байсан. Тэгээ би малгай ердөөс өмсөөгүй. Тэгээ хоолойтой цамцаахгүй яг одоо юм хоолой ил гарсан ийм цамцтай байгаа. Салхи бүр аймар үлээ. Тэгээ одоо хоолой жоохон ингэ сэрвэгнээд байна. Тэгээ угаасаа би чи одоо энэ ажлаа хийгээд 13 хонож байна. Маргааш сүүлийн өдөр хоолой жоохон өвдсөн юм шиг байна. Дархлаа мархлаа жоохон унтсан юм шиг байна. Тэгээ маргааш сүүлийн өдөр би өөрөө камерт гарна. Маргааш тийм болохоор хоолой өвдөж болох Чадахгүй байгаа дээ. Тэгээд сэрвэгнээд байгаа дэргэдээс юм би нөгөө өвчин намдахаа авахдаа давхар юм ханиад томуу хоолой өвдөх яг тийм одоо нус мус гоожих ч юм уу те нэг тийм үеүүдээр уух гээд бас нэг юм байхгүй юу. Өдрийн цагаар шарын орой унтахдаа цэнхрийн мод юм. Шөнийн шахмаланд сэр шингэлэх эм байхгүй ханиалга намжааснаар тайван унтахад туслана гэнэ. Тийм ээ, яг сэрвэгнээд хоолой загатнаад байна. Дараагийнхаа vlog дээр би ер нь бол яг ямар ажил хийж байгаагаа харуулах тийм vlog хийе гэж бодож байна. Зөвшөөрлийг авч байгаад энэ дүрснүүдийг ашиглаж болох уу? Ер нь яах вүлээ гээд. Ер нь бол нэлээн олон vlog ны дүрс бичсэн байгаа. Одоо нүр угаагаад унтлаа. Bye. Йоо, энэ арьс мэрс бүр.